Аялал жуулчлалыг хөгжүүлэх, төр хувийн хэвшлийн түншлийг нэмэгдүүлэх, дотоодын хөрөнгө оруулагчдад аялал жуулчлалын бизнес эрхлэх таатай орчин нөхцөлийг танилцуулах зорилгоор Галурчин аялал жуулчлалын яамнаас аялал жуулчлал ногоон хөрөнгө оруулалт чуулганыг зохион байгуулж байна. За энэ нь жилд 1 сая жуулчлалын хүлээж авах зорилготой манай улсын хувьд энэ салбарт хийгдэж байгаа томоохон бодлогын арга хэмжээнүүдийн нэг юм. Манай улсын тухайд жуулчлалыг татах хамгийн гол зүйл нь өвөрмөц ондоошил ялгарал гэж үзвэн. Байна. Дэлхийд онцлох хөндөгдөөгүй сэрүүн хээрийн бүс, тал хээр, говьцөл, цаг уурын эрс тис байдал, усархаг намгархаг бүс, хүнээсээ олон зэрлэг амьтад гээд бусдаас ялгарах давуу тал бүхний ашиглан жуулчлалын бүтээгдэхүүн үйлчилгээ хөгжүүлэх хөрөнгө оруулалт татах хэрэгтэйг салбарын сайд онцолж байна. Булган аймаг та хамтраад нэг жуулчин нэг конь нутгийн иргэдэд төшөлдсөн аялжуулчлалыг хөгжүүлэх буюу малчин иргэдэд дэмжих нь аялжуулчлалын том концепц бол бэлэн болоод гэрээ контрактанд байгуулагдаад цахим фолоп бэлэн болоод одоо ингээи 12 сар 23 бид бас аль болох зарлах гэж байна. За Арангай аймаг маань нэг жуулчин нэг ямаа гэдэг энэ концепцийг бас оруулж ирж байгаа. За Ара комплекс бол үргэлжлүүлээд хален дээр тогтсон том одоо мөсөн шага мөсөн юм хотхны танилцуулгыг бол бас хийж байгаа. Гэвчлэнгээр ингээд Арангай аймаг шиг Булган аймаг шиг аймагуд маань өөрсдөө мэдвэжүүлтийг маш өндөр хийх хэрэгтэй. Дээрээс нь тухайн аймагт үйл ажиллагаа явуулж байгаа аялчлалын компаниудыг дэмжих процессыг тухайн аймгийн удирдлагууд энэ хоёр аймагаас авч жишээ авч хийгээсэй гэж бид үзэж байгаа. Тэгэхээр аялчлалын салбарын маань яаж юм хэр зундаа өндөр хэмжээний дажгүй орлого олчтой тий. Тэрийгэ хавар намр өвөл бол ингээд зарцуулчдаг байх шээ. Тийм бас бид нар өвлийн аялчлалыг эрчимтэй хөгжүүлэх шаардлагатай. Энэ өөрөө удирдлын хамаарлыг багасгах нь хөрөнгө оруулагчдаа тэр хөрөнгө оруулалтыг өгөөж одоо хурдан авах энэ боломжид нэмэгдүүлэх зүйтэйгээд энэ тодорхой бодлого гаргаад засаг дээр танилцуулаад дэмжигдээд ингээд явж байгаа. Энэ онд Архангай аймагт хэрэгжсэн Аара төсөл аялал жуулчлалын салбарын томоохон хөрөнгө оруулалтуудын нэг болсныг онцолж байна. Өнөөдрийн чуулганд төр засгийн бодлого шийдвэр гаргах түвшнийхнээс эхлээд аялал жуулчлалын мэрэгжлийн холбоод энэ салбарт үйл ажиллагаа явуулдаг 200 гаруй иргэн аж ахуй нэгж байгууллагууд оролцож харилцан санал солилцлоо.